За юу шивнэсэн? Юу шивнэсэн? Найз руугаа л явсан шүү дээ. Аа? Чи нөгөө найзуудтайгаа Вьетнам яваад гоё аялна маялна гэж хүсээд байсан. Тэрийг яагаад? Өө тэгдэг байж тээ. Ээ чи. Тэр чинь угаасаа болох зүйл шүү дээ. Тэрэнд нэг хүсэж хүсээд ах юм юу ах вэ? Тийм үү? За найз залуугаа хүсдэг юм байна. За нэг тулгачих уу тэгвэл. За юу. За би юу хэлье. За. Аз жаргалтай элэг бүтэн гэр бүлийн төлөө. За гэр бүлийн төлөө. Гэр бүл. За хөөе. Өнөөдөр нэг гоё бэлэгтэй. Юу юм? Харин ямар бэлэг гэж бодож байна? Сайхан 10 шил сожу бол хагаа авч тань за. Чи юу балараад байгаа? Таарай. А wine юм уу? Чи чиний юм ярьсан хэлсэн. Хөөе хороо people хагаа авч тань за. Энэ ямар донгоо юм бэ? За, энээс таагаарай. Мэдэхгүй. Та хоёр чи айгу сонирхолгүй айгу тийм номын охидууд юм аа. Өнөөдөр бид гурав дээр тайжигч гурван залуу ирнэ. Йо йо йо. 1 2 3. Намайг хүрэлцэн юм. Гурав гэж байгаас тийм за. Хүү яаж байгаа юм? Та хоёр чи single, би чинь double. Жоохон сахилгахуйтмаар байна. За би тэгээ балаарцгаагаад ээ. Single-ээрээ та нар өөрснөө л яв. Юу муухай юм аа найз руу харж намайг юу гэж бодох юм? Чи төрсөн өдрийн бэлэг тэргэлээ чи ийм тийм юм болохгүй зүгээр гоё халуухан бүжиг бүжиглэнэ. Тийм байдгүй маа. Бүх юм мэдэгдэнэ. Хэзээ нэгэн цаг заавал мэдэгддэг. Үгүй чи баригдаад ах юу байд юм бэ балараад байгаа чи. Харин тэгээ юу ч болохгүй шүү дээ. Зүгээр гурвуулаа л гоё. За. Тэгээ таны найз залуу чи яасан ийсэн гинэ? Ирнэ гэсэн өнөөдөр оройтож айгүй их ажил ихтэй байдаг штэ. Мэдж байгаа штэ та хоёр. Маа найз залуу чинь зүгээр л миний багадаа мөрөөддөг байсан нөгөө цагаан морьтой хан хүү. Оо. Тэгээ хэр халамжтай юм бэ? Би өвдөнгүүт хэдэн цаг байсан хамаагүй юм яриа л хүрээд ирнэ. Чамд нэрийн нөгөө нэг айгүй сайн 10 жилээсээ сайн гэсэн нөгөө хатнаа чинь штэ. Тэр чинь чамд аймар сайн ш. Тэр аймар сайн залуу ш. Тэр яасан юм? Юу? Үгүй 0 ард юм уу? Үгүй тэгээ 0 аръя. Нэрээ түрүүнээс биш. За хурдлаа гэ. Яана энэ хартаа. Өвөр дээр нь суугаад бүжиглэж шít энэ охин. Яах вэ юу гэж хэлэх вэ? Уус сайн залуучууд ийм л байхгүй. Энэ минээс бол салгал хэрэгтэй шүү дээ. Энэ угаасаа гэрлэг байнга хуурдаг. Юуных нь ажил мажлаад ингээл явж байгаа байхгүй. Би бол хэлжээл гэж бодож байна. Ээ бас шууд хэлэх эвгүй юм аа. Яг одоо story нь явж штэ энэ ардаа. Харахаар дургүй хүрээд. За гараа. Маа найз луу надад нөгөө бэлэг явуулсан гэсэн байхгүй юу? Тэгээ хүргэлтийнх нь гадаа ирсэн. Гарч ирээ авчих гинэ. Маах чи нөгөө чиптэй штэ. Чиний төрсөн өдөр чинь дуусаад нөгөө 30 минут үлдсэн байгаа тий. 30 минут. Зүгээр найз нь гэл гараа авчаад ирье за. За. Сайн байна уу? Сайн байна уу? Гэрлээ мөн үү? Тийм байна. Энэ таны хүргэлт баярлалаа. Баярлалаа. Манай найз залуу нэг өглөө. Найзуудаа. Вау. Яа. Бүгж. Хөөе. Ингээл хүнийх штэ. Буцахгүй штэ. Чи яг итгэлтэй байна уу? Сая юу ялаа ингээд дотоос үзчихсэн байхгүй юу? Story гүйлгэжсэн чинь 5 Чи яа энэ уруул аймар гоё штэ. Үс наалдсан юм уу? Тэгсэн чинь танаа хүн Уруулаа ямар зозоо модсон юм бэ? Үгүй чи итгэлтэй байна штэ. Энд хүн итгэлтэй байна. Насаараа амьдрна гэсэн байна. Юу элдэв бусын юм. Энд чи сүүн бүгжээ авцсан байна. Гоё штэ. Одоо нөгөө зал Аа, бэн хараа. Аа, минээр ирэх гэж байгаа юм уу? Цацаа София хоёртой л юм. Ааха. Тийм. Аа, энэ хоёр одоо явах чинь. Тэ одоо явна. Та хоёр явах гэж байгаа юм. Аа? Одоо явах гэж байгаа юм. Үгүй гоё шүнжэнгөө гурвуулаа гоё. Явах чинь гинэ хараа. Оо за. За, минээр хурдан хүрээд ирээрээ за. Тас. Хайртай шүү. Сонин л юм те ингээд бэлгэн түрүүлж ирсэн хүн дараа нь. За баярлалаа хоёроо. Зөндөө их баярлалаа. За явлаа. Явгүй. За Яв. Яв. За баяртай. Байна уу? А миний ирж байгаа юм уу? За.. Хүү яараа. Харин яг чам руу залгаж ийлээ шүү дээ. Яг ямар оройтдгийг юм. Харин хоол идэм, миний хоол идмээр гэнэ үү? Харин чи надад хайртай үсттэй. Чи намайг хуурахгүй те. Хоёлаа гэрлээд тэгээ хүүхэдтэй болоод аз жаргалтай амьдарна гэсэн хэвээрээ үсттэй хараа. Миний харин бөгжөө мартсан юм шиг байна те ажил дээрээ. За гэхдээ яах вэ яах вэ? Би чамд зөндөө хайртай шүү за. Миний харин тэвчиж чадахгүй зан харин шин ямар нэг юм байвал хайртай заавал хэлнэ шүү за юу. Харин тэр болгоно засаад явна за. Миний харин хайраас холдож болохгүй шүү. Хэрвээ чи надаас холдоод явчих юм бол миний амьдрал ямар ч.